Yeah!
Хоёрдугаар өгсөн нэгийн 6 дугаарын гинц бүгдээр байна. Аав ээж Пакистан өөрсдийнхөө мэдсгийн дэвшүүлтэй. Эх шиг найзаасан алхамж холддог би. Хэрэгтэй газраа хаач байж чаддаг хүүхэд бүхний танил гээгүүлэгч 16 үсгэн энэ хүү тайснаа үлдээ. Thank you.
баярлалаа. Тэгээ та бүхэндээ эрдмийг гүйсэн амжилт хүсье. За баярлалаа. Одоо хар та бүхний хаамгийн нэгэн сайн авьяаслык сурагчийг урих гэж байна. Сая бас манай хүүхдүүд маань бас цаг агаар зам тэрээс хөдөлж хоцорсон. Тэгээ тэр явцд манай эцэгчүүдийг бас жоохон суулгаад чилээсэн. Одоо харин та бүхнийг бас чилээг нь гаргая гэж бодлоо. Ингээд би та бүхнийхээ өмнө нэгэн зурудаараа ингэж сурагч ану үн чинь гэдгээр таньсна. Бүм бүм дуутай өрж байна манай эцэгчүүдийг бас дагаад ирэв. Таньсна. Хамгийн дээд үжиг болж бас амжиж байна. Thank you.
Тэмдэг өсгөнөдтэй баярлалаа. Нэг нэгээр үдсэн өсөг бүхнийг амлаж, нэг үг болгон холбож уншихад үндсэн долоон гишгээс дутуугийн үр бүлээсэн үйлс зорлогын зорилын минь нөхөр туслах гишгүүдээ энэхүү тайзнаар хүрья. Эцэг эхчүүд та бүхэн нэрийн өмнөөс хүсэж ирэе.
Эцэсж амжаа би усгүүдийн эвийг нь болж зөвшөөрүүлдэг. Эмэг цэгцгүй тэд нэг нэр эмээр нь яхардаг. Ийм усгүүдэй энэгүү дайснаа угтж авъя. Сайн уу. Бүгд сайн уу. Өнөөдөр бүгд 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 бүгд
багшаа нуудын сайхан дур эцэг хүүхдүүдийн хамтран бүгдээр хамтаа сайхан дуулъя. Бүх сайхан багш нартаа баярлалаа гэдэг үгээрээ хатан олонч нарыг хэлъя. За бүгд сайхан дэс шиг бүх багш нартаа ажлын өдөр амжилт хүсэнгүй. Сургуулийн алтан босгыг алгаж
орчмын өдгийдэж авсан оюун жаргал багш маа өнөөдөр аагаас яа хөтлөг нь бүр үсгийн үзэл эцэг шинжлэртаагаан эрдмийн өдрөөр энэ хүрээнд бидэг шага. Ингээд энэхүү сайхан үсэг тоогнон ахин зааж өгсөн ангийн багш таамны сургалтаар баярсан багшдаа гэдэг хэлээд баг ангийн багш таам баярлаа гэдгийг сургамж байлээ. Зориулж байгааг минь та хүлээж авна уу. Хүүхдүүд маань өнөөдөр тайланд өдрөгөн ийхүү амжилттай эцэгчүүд та бүхэндээ хүргэлээ. Ингээд боловсролын тэргүүний ажилтан тэргүүлэх зэрэгтэй боловсролын байгууллаг 24 дэх жилдээ ажиллаж байгаа ангийн багш оюун жаргал багшийн хаан бяцхан сурагчдын өмнө өнөдгийн өрн зорлоё. Самун микрофондэр чинад бор сургуулийг сурвалж тимэд чир Наран Батлаг сургуулийн менежер Болормаа нарын хаанаас өнөдгийн өрөө. За сайн байцгаана уу? Эхэн бүндэд эзэг хүчүүд, эхэн эмийн тухайн хүмүүсүүд эрдэм бас багшнараа. Бүрэж байгаа ч бач. Өнөөдөр эрдмийнхээ тайланд өдөр би хийж байгаа нэгэн дурдвар ангийн хамт олон болон эзэг хүчүүд, хүүхдүүд, багш нартай сургуулийн захиргаанаас болон багангийн зах хаалгад ийм хамт одныхоо зүгээс халуун баярыг хүргье. Ингээд өргөмжлөлт уншиж санагдана. Эрхэм бүндэд багш ёо оюун жаргал санаа 2021-ээс 22 оны хичээлийн жил 1-р ангийг даан авч амжилттай уншуул бичүүлэн сурсан тул талархаж өргөмжлөлт цалингийн 10% шагнаж урамшуулв. Намын цагаан буян бидний багшаа өчнөн гэсэн үгийн төгсөл 2022 оны 5-р сарын 7-ны өдөр гэсэн байна. Ингээд оюун жаргал багшаа өргөнө. За ингээд бидний шагнаж гэсэн бол оюун жаргал багштай цаашдын ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилт хүсье ёо. Ингээд манай багийн зах хаалгын нэгдлийн өмнөөс өгч байгаа бидний бэлгий татуулъя. Өндөр багштай цаашдын ажлын их хөлсөнд өндрөөс өндөр амжилтыг нийт эцэг эхчүүдийнхэн нэрийн өнөөс болон сургуулийнхэн
амьтгийнхэн бяцхан шандрын хүмүүс бүсэн ерөөё. За яаж амнараа одоо ингээд бүгдээрээ зургийн анх үйл ажиллагаагаа хийх хүмүүстээ бид нар байрлуулаад өгье. Та хэд манаасаа зургуудаасаа аваад байгаа за. За. За өсгөнөө бүгдээр гээгүүд ч өсгөнөө бүгдээрээ хаашгаа суугаар юм бэлдэв. Гээгүүд ч өсгөнөө суугаарай. За манай хөвгүүд гоё хөвгүүд дээр гараа тавьчих. Тэгэхээр айгүй гоё гэрчлээ. Гоё энийгээ сууч. Манай хөвгүүд гоё сууш. Нэгийн зургаагийн хөвгүүд байна уу? Оо, нэгийн зургаагийн охтууд байна уу? Ёстой гоё нээдэг хөвгүүд байгаа да. Бүгдээрээ ээж аваагаа нэг гоё хараад та. Ээж аваа гоё зургийн дараа хийж ээ. Ямар мундаг юм бэ? Гоё энийгээрээ. За. Бүгдээрээ урагшаага зургийн ахлуугаа хараа шүү хөвгүүд ээ. Бүгүүдээ гараа өвдгөн дээрээ тавиарай. За анхаар. 1 2-ийн. За урагшаа хараарай, гоё хараарай. Урагшаа хараарай өсгөө. Гоё хараарай. Хаашаа хараа гэж хэллээ. Хаашаа хараарай гэдэг. За яг тэр лүг хараарай. Зургийн ахлуугаа хараарай бүгдээрээ.